Өнгөрсөн 1 сарын 7-ны шөнийн 2 цагт Солонгосын Бусан хотод амьдардаг гэсэн 24 настай Имин Гёнгийн охин өөрийнхөө амьдарчсэн обстел 9 давхраас унж амиа алдсан ийм хэрэг гарсан. Гэр бүлээрээ хамт амьдардаг байж байгаа Бусан хотод их сургуульд ороод сургуулийнхаа ойролцоох жижигхэн офистэл төрөслөд ганцаараа амьдарчсэн Имин Гёнгийн охинд юу тохиолдсон юм бол Золбо ТВ яг одоо та бүхэндээ ярьж өгье. Showbox аппликейшнээ татаад дэлхийн хаанаас ч шилдэг шинэ кино контентуудыг үзэх боломжтой. Мөн MyBox зэсэнд өөрийн дуртай кино, дараа үзэх кино, татсан киногоо англин хийгээрэй. Та төлбөрөө хийхэд төвөггүй, илүү хурдан, илүү хялбар байх болно. Нэг төлөөд бүтэн сарын турш кино ертөнцөөр аялах боломжийг зөвхөн Showbox танд олгож байна. Боксо задлаад үз. Имингийн охин ахлах сургуулаа төгсөх хүртэл Солонгосын Чэжүү арал дээр гэр бүлийнхэнтэйгээ хамт амьдардаг байсан. Ээжийгээ байнга инээлгдэг гэр бүлийнхээ баяр баясгалан байсан гин. Тогооч болох хүсэл мөрөөдөлтөө өөрө хөөрхөн ааштай болохоор эргэн тойронд нь найз олон хүнд ерөөсөө муу үг хэлж чаддгүй. Өөрт нь ямар нэгэн санаа зовох асуудал байсан ч гэрийнхэндээ хэлдэггүй. Сэтгэл нь өвдчих болов гэдэг. Гэтэл өнгөрсөн 1 сарын 7-ны шөнийн 3 цаг 12 минутанд ээжд нь түргнээс дуудлага ирсэн. Охин чинь 9 давхраас унаад амиа алдчихлаа гэд. Ээж нь ихлэ voice fishing гэж бодсон ба. Нуу уцаар хүмүүс рүү залгаж худлаа ирч мөнгө луурдж авдаг хүмүүс байд. Уцаа салгачаад охин руугаа залгасан. Уцаа автгүй. Дахиад эмнэлгээс дуудлага ирээд уцаа авсан. Охин чинь нээрээ амиа алдсан. Та Бусаны эмнэлэг рүү яаралтай ирэх хэрэгтэй байна. Ээж нь тоглоом биш юм байна гэж мэдээд яаруу санд руу эмнэлэг дээр яваад очсон. Охин нь аль хэдийн түргэний машин дотор амиа алдчихсан байсан. 119-т түргэн тусламжийн газар хамгийн анх дуудлага өгсөн хүн нь хин юм бэ гэхлээр Имин Гён охины X найз залуу. Гэрт нь хамт байжгаад гараад ирсэн Имин Гён охин аль хэдийн 9 давхраасаа өсөрцөн байсан гэж мэдүүлэг өгсөн байна. Имингийн охины ар гэр бүл нь бүх бурууг X найз залууд нь өгч байгаа. Шалтгаантай. Имингийн охин найз залуугаасаа салъя гэхээр ерөөсөө салахгүйгээд зовоогоод байдаг байсан гин. Ээж нь охиндоо их санаа зовдөг байсан гин. За энэ байдлаар удаан байх юм бол ер нь ямар нэгэн асуудал гарч магадгүй байна. 12 сарын 31-нд охин дээрээ очиод дагуулад явах гэсэн охин нь ээжээ та надад санаа зовултгүй би одоо салцсан. Одоо над дээр ирэхгүй байгаа гэд ээжийгээ буцаагаад явуулсан байгаа. Хэрэг болохоос ердөө 7 хоногийн өмнө цагдаагийн хилцээр мэдүүлэг өгөхөөр бас нэгэн залуу ирсэн. Хин юм бэ гэхлээр хэрэг болохоос 30 минутын өмнө Имингийн охинтой хамт байсан өөр нэг залуу. Залуугийн мэрэгжил хэлс тренер Имингийн охин 5 сард жимэнд бүртгүүлсэн юм байна. Мэдүүлэг өгөхөөр ирсэн залуу Имингийн охинд багшилдаг байсан. Хугацаа өнгөрөх тусам зааж байгаа багш шав 2 биендээ таалагдчих эхэлсэн. Хэрэг болохоос өмнөх өдөр 1 сарын 6-нд хамгийн анхны дэйтэ хийсэн байгаа. Энэ хоёр хаана болцсон бэ гэхлээр бейсбол цогцтой тоглоомын газар. Гэтэл тун удалгүй нэг эрэгтэй гаднаас ороод ирсэн. Имингийн охины X найз залуу. X нь орч ирэнгүүтээ Имингийн охиныг хүчээр дагуулж гарах гэж завдсан. Нөх хэл тренер залуу яагаад байгаа юм бэ? Юу болоод байгаа юм гисэн? А энэ маа найз хүн байгаа маа надад ярих юм байна. Тренер залуу салах гад оролцсон X найз залуу нь надад хэлэх юм байна а ярих юм байна. Жохон хуцаа өгч. Тренер залуу за яг хоорондоо ярих юм үлдсэн байлгүй гэж бодоод орхисон байгаа. X нь Имингийн охиныг дагуулж гараад 30 минут гадаа ярилцж хагаад яваад өгсөн. Имингийн охин тренер залууд бүх үннээ хэлсэн. А энэ манай X найз залуу гамаа. Өнгөрсөн оны 3 сард цагийн ажил хийж байгаа танилцчихсэн. Үерхэд ерөөсөө 2 сарч болоогүй намайг аимшигтай хардж эхэлсэн. Чи хаана байгаа? Юу хийж байгаа? Яг одоо видео кол хий. Уцаа ав. Уцаа авангууд гэрийнх нь бүх газрыг нь шалгадаг. Нойлынх нь өрөөг нь хүртэл шалгадаг байсан. Өөрийг нь хитрхийг хардаадсан учраас уулзаад 9 сар болоод салах шийдвэр гаргасан. 12 сард хоёлоо салья гэд мессеж явуулсан байгаа. Харин X найз залуу нь зөвшөөрөөгүй. Би чамаа салахгүй ээ. Банк залгадаг, мессеж бичдэг, дарамтлаг, гэрийнх нь гадаа хүлээгээ зогсож байдаг. Тэр орой тренер залуу Имингийн охинд санаа зовоод гэрийнх нь үүд хүртэл хүргэж өгөөд гэртээ орохыг нь харчаад буцаад явсан байгаа. Гэтэл X найз залуу нь гэрт нь аль хэдийн ороод ирсэн хүлээгээ сууж исэн. Өөрөө мэдүүлэг өгөхдөө бид хоёр уулзна гэж тохиролцсон байсан гэж ярьсан байгаа. X найз залуугийнх нь байцаалт өгөх явцад өгсөн мэдүүлэг дахиад өөрчлөгдсөн. Хамгийн эхлээд бид хоёр офистэл дотор маргалцсан нь үнэ. Тэгээ би маргалдаад гадагшаа гараад явсан 9 давхраас унтсан байсан гэж хэлсэн бол хоёр дахь мэдүүлэг дээрээ бид хоёр дотор маргалцсан. Тэгсэн амиа орлно гэж сүрдүүлээд цонхон дээр очсон.
Тэгээ өөрөө шууд цаашаа үсрээд унтсан. Тэгээ би араас нь хувц унраа аваад гарсан юм а гэж өөрчилж байгаа. За, тухайн үед яг юу босныг байрнаас нэлээд зайтай байсан камернаас олж илрүүлсэн. Showbox аппликейшн татаад дэлхийн хаанаас ч шилдэг шинэ кино контентуудыг үзэх боломжтой. Мөн MyBox зэсэнд өөрийн дуртай кино, дараа үзэх кино, татсан киногоо англи хэлээр. Та төлбөрөө хийхэд төвгүй, илүү хурдан, илүү хялбар байх болно. Нэг төлөөд бүтэн сарын турш кино ертөнцөөр аялах боломжийг зөвхөн Showbox танд олгож байна. Боксо задлаад үз. Эхлээд эмингийн охин цонхоороо даваад цонхныхаа хаалтнаас барьж байгаа төрх бичгдсэн. Тун улгүй нэг гараа тавьсан, X найз залууг гүйж ирээд барьж авах гисэн, дийлхгүй тэр чигээр алдчихж байгаа. Эмингийн охин яагаад цонхоороо үсэрч амиа хорлох хүртэл хэмжээний тэр сэтгэл зүйн дарамтыг авсан бол амьдрчээсэн байранд нь бүх баримтууд нь үлдсэн байсан. Шалан цуурсан, телевизэр нь хагарсан, ханам цоорсон. 9 сарын турш өөрийг нь хитрхийг хардаад ахаар салыг гэж олон удаа хэлсэн боловч эргээд өөрт нь хүчрхийлэл болж ирдэг. За сүүлдээ бүр гар хүрчихсэн. 2023 оны 9 сарын 16-нд эмингийн охин цагдаа дуудлага өгсөн байгаа. Намайг зодчлоо гэд. Цагдаа нар ирээд энэ X найз залууг нь бариад явсан. 2023 оны 12 сарын 9-нд эмингийн охины хажуу айл нь цагдаа дуудлага өгсөн байгаа. Энэ хажууд найз залуу найз өхнөө зодоодох шиг байна. Цагдаа нар гэрт нь орж ирээ шалгасан, гэр нь бүр авах юм байхгүй. Эмингийн охины үс нь эн тэн дундсан. Тренер залуу охиныг гэрийнх нь үүдэнд хөргөж өгөөд 30 минут өнгөрсний дараа охин цонхоор өвсөрч байгаа. Тэгэхээр энэ 30 минутын хооронд нийллээ юм болсон гэж сэтгэлзүүчд үзэж байгаа. X найз залуугийнх нь хувьд ч гэсэн анх удаа өөр эрэгтэйтэй дейт хийж байгааг нь хараад сэтгэлзүүг нь аимшигтай дарамтлсан байх магадaltaй. Эмингийн охин амиа алдах хүртлээр цагдаагийн хэлцэд 3 удаа дуудлага өгсөн. 3-ийн 3 удаа дуудлага өгч явахд яагаад цагдаа нар эмингийн охиныг хамгаалж чадаагүй бол цагдаагийн хэлцээс тайлбар өгөхдөө 23 оны 9 сарын 16-нд найз залуугийн баривчлаа тавиад ирсэн. Эмингийн охин өөрөө ямар нэгэн шийтгэл өгөхийг хүсэхгүй байна гэж хэлсэн учраас суллаа тавиад явуулсан. 23 оны 10 сарын 6-нд дахиад дуудлага өгөхөөр нь очиж найз залуугийн баривчилж авчирсан. Та хэрвээ найз залуудаа ямар нэгэн шийтгэл өгөхийг хүсчихвэл өөрөө хурж ирж мэдүүлэг өгөх ёстой гэсэн өөрөө ирээгүй. 12 сарын 9-нд хажуу айлын дуудлага өгөөд цагдаа нар ирээд баривчилж авч яваад ямар нэгэн хариуцлага тооцохгүй тавиад явуулсан байна. Өмнө нь Солонгосын хуулинд найз залуу найз охиноо зодоо цагдаагийн хэлц дээр очлоо гэхэд найз охин нь гомдлохгүйх юм бол найз залууг нь сул тавиад явуулчдаг байсан. 2023 оны 7 сарын 10-нд энэ хууль нь өөрчлөгдсөн. Найз залуу найз охиноо зодоод найз охин нь гомдлохгүй гэж хэлсэн ч гэсэн мөрдөн байцаагч цагдаа нар аюултай гэж дүгнэх юм бол тухайн залууд хуулийн хариуцлага үүрлэх боломжтой. Гэтэл 3-ийн 3 удаа цагдаад мэдүүлэг өгч өгөх цагдаа нар ямарч хариуцлага тооцоогүй. А бас нөгөө талаараа хүчрхийлэл төрсөн эмэгтэй мэдүүлэг хохироосон эрэгтэйд хуулийн хариуцлага үүрүүлэхэд маш том чухал үүрэг оролтыг гүйцэтгэдэг. Харамсалтай нь дийлэнх хүчрхийлэл төртж байгаа эмэгтэйчүүд энэ мэдүүлэг өгөх тал дээр идэвхтэй оролцож чаддгүй гинэ. Ягаад вэ гэхээр нөгөө хүний харахаар өрөвдөгч юм уу? Альсгүй айгаад очиж чаддгүй дараа намайг яачих чинь блэ? Цагдаагийн хэлцээр очивол дахиад өөрийг нь хүчрхийлсэн хүний царайг хараад мэдүүлэг өгөөл энэ бүхэн айгүй төвөгтэй, ядаргаатай сэтгэл зүйн дарамт болж ирдэг. За их сонин. Эмингийн охины амьддаг байсан гэрээс 1 км-ийн зайд амьддаг байсан эмэгтэйд 1 жилийн өмнө яг адилхан хэрэг тохиолдчихсэн. Хин гих эмэгтэй найз залуу нь бас яг адилхан харддаг өвчтөө. Салыг гэж бичиж явуулаад 13 хоног өнгөрсний дараа ажил дээр нь ирсэн байгаа. Ажлаас нь дуудаж гаргаж ирж хагаад ким эмэгтэйгээс асуусан. Чи надтай үнэхээр дахиж уулзахгүй юм уу? Би тантай дахиж уулзахгүй. Үхчихсэн ч тантай дахиж уулзахгүй. Наад гэсэн шууд Германаасаа хутга гаргаж ирээд ким эмэгтэй хутгалсан. Арайч нэг мүү эсэргүүцээд хутгыг нь хаюулсан нөгөө Германаасаа одоо солонгосоор нөө мунки гэж ярьдаг багаж гаргаж ирж хагаад толгоор нь зөгсөн байгаа. Энэ хэрэг болохоос өмнө 2 сарын 23-нд ким эмэгтэй гэрт нь нууц дугаарыг нь хийж ороод чи надтай уулзахгүй бол би амиа хорлоод үхлээ шүү гэж сүрдүүлсэн байна. За Аз болоход гаднаас ихч нь орж ирж энэ хоёрыг салгасан. Магадгүй ихч нь орж ирээгүй бол юу болох байсныг хэн ч хэлж мэдэхгүй. Дуудлага авч ирсэн цагдаа нар X найз залууд нь stalking гэж ярьдаг. Ардаас нь нууцаар мөрдөж мөшгөх. За тэгээд сүрдүүлсэн. Айлын гэрт нууцаар орсон гих мэд хэрэгүүдийг тоход шууд баривчилж авсан. Солонгост чопкн гэмжи мёнён гэж байдаг. Та энэ хүнтэй ойртож болохгүй шүү гэсэн тушаалыг өгнө. А хэрвээ ойртох юм бол танд ийм юм хуулийн хариуцлага үүрүүлнэ шүү. Гэсэн X найз залуун цагдаагийн хэлцдээр баривчлагдаад ирсэн байцаалд өгж явахдоо ким
X найз өхнөө сүрдүүлээ сууж байгаа хгүй. Чи надад чопкун гэмжийн мөнгөн хийж байгаа юм уу те? Би чамаг үхээд ч алтга хажууч очж байгаад алнаа. Хим эмхтэй айсандаа цагдаагийн хэлц рүү залгаад наа чин баримтлагдсан байхтай хүртэл намайг ингэж дарамтлаад байж тээ гэсэн цагдаагийн хэлцээс аа наадхаа зүгээр болоогчгүй юу? Хим эмхтэй хутгалуулсан өдрийн өглөө X найз залуу нь гэрийнхэн гадаа хүлээж зогсож байгаад хим эмхтэйтэй уулзсан. Би цагдаагийн хэлц рүү мэдүүлэг өгөх гээд явж байна. Чи надтай үнэхээр уулзахгүй юм уу? Хойло буцаад уулзъя л да. Би тантай үнэхээр уулзах бодол алгаа та зүгээр яваад өгөөд гэртээ ороод шууд мөрдөн байцагч руугаа залгсан байна. Чопкон гүмжийн мёнён энэ үнд өгцөн байгаа биз дээ. Энэ үчи надтай ойртойд байна. Миний хажууд сая ирлээ. Та нар яагаад намайг хамгаалахгүй байгаа юм бэ? Өдөр нь ажил дээр ирчээ сэтгэл нь тайвширахгүй мөрдөн байцагч руу дахиад залгсан байна. Яасан юу болсон бэ? Хэрэг яаж шийдэгдчихээн? Оо та санаа зовх шаардлагагүй энэ чи угаасаа уулздаг эмхтэй тэл юм байна шүү дээ. За тэгээ цагдаагийн хэлц дээр мэдүүлэг өгчөөд ажлынхын газар ирээд дагуулж гаргаж ирж хагаад энэ аимшигтай хэргийг үлдсэн байна. Гиз руугаа хутгалуулаад толгоо руугаа мөнхийгээр цохиулаад бүх юм болоод дууссны дараа цагдаа нар ирж X найз залууг нь баривчилж авч байгаа. Аз болоход ким эмхтэй амд үлдсэн. Энэ X найз залуу нь 15 жилийн ял авсан. Тэгэхээр энэ хартлт гэдэг бол сэтгэл зүйн аимшигтай өвчин. Хартлт гэдэг бол хайр биш. Хайр гэдэг хүнд сонголтыг өгдөг, хүнд эрхчлөлөө өгдөг. Хартлт гэдэг бол хүнийг яг эд материал шиг өөрийнхөө хүслийн дагуу байлгах гэж эрмэлздэг, хүсдэг. Өөрийнх нь хүслийн дагуу өөрийнх нь эрхшээлд орохгүй л бол тэрийг хүчрхийллээр илэрхийлж гаргадаг. Ер нь эмхтэйч гэлтгүү, эрхтэйч гэлтгүү хүнд гар хүрэх ёсгүй. Монголчуудын ойлголт болохоор эрхтэй хүн эмхтэй хүнд гар хүрч болохгүй, а эмхтэй хүн эрхтэй хүнд яг хүн гар хүрч болно шүү дээ гэсэн нэг тийм ойлголт яваад байгаа шиг байдэ. Тэгэл эрхтэй хүнийг амар алгатаж аваад амар үстэл, амар цохол, тиймэрхүү бичлэг хаяа явж яд штэ. Ер нь хүнд гар хүрэх нь битэл хардах чи эрх байхгүй байхгүй. Тэгэхээр үерхэхээрээ нэг гэр бүл болчихоор бол энэ одоо минийх болсон, хэвээр миний өмч болсон. Чамагста өөрийнхөө дураараа өөрийнхөө хүслээр байлгандаа гэж бүрччрээ дайраад хайр гэдэг итгэлээр оршин тогтнодог гэж боддог. Тэр хүн надад хайртай гэдэгт би итгэдэг. Тэр хүн ч гэсэн намайг өөрт нь хайртай гэдэгт итгэдэг. Тэр хүн хизээч миний араар тавихгүй гэдэгт би итгэдэг. Тэр хүн ч гэсэн яг адилхан итгэл үнэмшлэлээр тогтж байгаа. А энэ итгэл гэдэг байхгүй болсон цагт хайр ч гэсэн байхгүй болох юм болов уу? Эрэгтэй ч вэ, эмэгтэй ч вэ, өөрийг чинь хүчрхийлдэг, гар хүрдэг, цохдөг, хардаж сэрддэг, өөрт чинь итгэдэггүй, өөрийг чинь хайрладгүй, өөрийг чинь байгаагаар нь хүлээж авдаггүй, үнэлдэггүй, яг өөрийнхөө хүслийн дагуу байлгах гадэдэг. Тэр өөрийг чинь тавтахгүй байлгаж байгаа тийм тухгүй мэдрэмж авч байгаа газраасаа шууд бие аваад зөвхөн биеийнх нь ашинт би сэтгэл зүрх бүх юм аваад явах тийм хүчтэй байгараа л гэж хэлмээр. За тэгээ өнөөдрийн болсон явдал дугаартаа хамт исэн үзэгчдээ та бүхэндээ маш их баярлалаа. Тэгвэл Золбоо ТВ-тэй дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр бай.